Hello and welcome to another episode of Generation. This time we're featuring wonderful jazz singer Enji Erkhem. She's been living in Munich, Germany since 2018, pursuing higher education in jazz. Enji is here in Ulaanbaatar to attend the Jazz City Revival Festival. Let's take a look at how this jazz singer's day unfolds in busy Ulaanbaatar. Сайн байцгаана уу, Enji байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. MNB World телевизийн Generation нэвтрүүлэгт оролцож байгаадаа маш их баяртай байна. Би болохоор jazz уран бүтээлч, дуучин. Герман улсын Мюнхен хотын хөгжим театрын их сургуульд суралцдаг. Одоо эх орондоо 10 хоногийн өмнө ирчихсэн. Тэгээд фестивалийн ажлаар урагдаад ирсэн байгаадаа маш их баяртай байна. Тэгээд та бүхнийг нэг өдрийг надтай хамт өнгөрөөгөөч. Өнөөдрийг маань өнгөрөөгөөч гэж урьж байна. Just as Enji used to start every morning with coffee when she lived in Germany, she is going to start the morning with a fresh cup of coffee with us. So Enji, how do you start your mornings? Өдөр болгоо яг нэг хэвийн өрөндгөө. Тэгээ түүндээж шинэ өдөр гэж байдаг ба. Гэхдээ би өглөөгөө хамгийн түрүүнд босоод кофегоо ийгээд уугаад тэгээд янз бүрийн мэдээлэл гаднаас ирэхээс өмнө, утсаа хасахаас өмнө, компьютераас хасахаас өмнө суугаад тэгээд өөрийнхөө бодлуудыг бичих, эсвэл тэр өдрөө төлөвлөх дуртай. How many minutes do you spend writing in your diary, and what does writing give to you? Яг тэдэн минут гэж заасан юм бол байхгүй. Гэхдээ заавал өглөөгөрч гэсэн юм бол байхгүй. Тэгээ өглөөний яг гоё нь болохоор зэрэг ер нь шин гэдэг үгтэй холбоотой мэдрэмжүүдэд айгуу дуртай. Шинэ эхлэл, өөрийгөө шинээр мэдрэгч гэдэг ч юм уу. Тэгээд өглөө ер нь хүн өөрийгөө айгуу шинээр мэдэрдэг юм шиг санагддаг. Тэгээд яг тэр үедээ өөрийнхөө яг шин байгаа мэдрэмжүүдээ бичих бол дуртай. Could you share your schedule for today with us? Өнөөдөр болохоор яг одоо би Улаанбаатартаа ирсэн байгаа. Тэгээд фестивалийн үеэр ирсэн, тэгээд хийх ажилдаа ирсэн байгаа болохоор аюу болон зүйлүүд таарсан. Хийх ёстой зүйлүүд таарсан, өдөр таарчлаа. Тэгээд хамгийн түрүүнд Монгол Улсын консерватори дээр очиод jazz танхимын оюутнуудтай хичээл заана. Тэгээд дараа нь Enji Sisters хамтлагийнхантайгаа уулзаж төлөвлөгөөний ажлууд байгаа. Тэгээд цаг гарах юм бол бид нар бас бэлдээ гэж бодож байгаа гурлаа. Тэгээд дараа нь тун удахгүй урсгал цамгийн тоглолт 2 өдөр болно. Тэгээд тэрэн зориулж анхны бэлтгэлээ хийх гэж байгаа. Тэгээд дараа нь өдрийн төгсгөлд гоё амьд төгчмөн сонсохоор Fat Cat руу явна гэж бодож байгаа. After morning coffee and journaling, it is now time to leave Cafe 4450. As you've heard from her, she's got a jam-packed schedule today. Let's go to the State Conservatory where she has a jazz vocalist class to teach. Look how focused and engaged Enji is when teaching. As Enji was always interested in teaching and in arts, she joined and successfully graduated from the University of Culture and Arts Mongolia with a bachelor's degree in music education. The interesting thing is, she never actually planned to work as a singer, especially as a jazz vocalist like she is now. Instead, she was quite happy with her choice of being a music teacher. Well, that is until she received an offer from her colleague to audition for a jazz education program. Яг ямар учиртай ямар төслөө гэдгийг мэдгүй мөртлөө сонирхолтой санагдаад яг 1 жилийн хугацаанд үргэлжлэх төсөл JMB буюу Georgia Music Club одоо бид нар яг энэ сууж. Тэгээд төсөлд 1 жил хамрагдаад өөрийгөө хөгжмийн үед арай жоохон цаашаа ахиулаад тэгээ буцаад ажиллая гэсэн төлөвлөгөөтэй байсан. 1 жилийн хугацаанд үргэлжлэх төсөл маань илүү амжилттай болоод цаашаага 2 жил болоод тэгээд яг гойжиг сумлаг байна. Дундаас бүрдсэн Mongolian цомгийн төсөл бас орж ирээ. Тэрэн дээр дуудлах хувь тохиогоод
Тэгээд хамт суралцж исэн хүмүүстэйгээ бас бид нар тухайн үед аюул олон төрлийн тайзан дээр гарч дуулж одоо перформанс хийдгээс яг тэр үедээ би илүү их мэдэрсэн л дээ. Яг дуулах бол яг миний хийх ёстой зүйл юм байна. There was a boy. Classical bassist and instructor Martin Zenker, who brought up the Goethe Music Labor Ulaanbaatar or GMUB project, saw her 7 years ago when she was at the audition as a pianist. Not a singer, you heard it right. Enji was playing the piano and singing alone, and Martin thought she was auditioning as a singer and took her to be one. There's a question from Martin. What was your first impression of Enji? Well, the first time I met her was when we had the first auditions for the GMUB in 2014, and she was the last one to audition of like 30 people. And I saw her sitting there like very shy before, but when she sang, my impression was I was very impressed by her, and it proved to be the right impression after 7 years. GMUB offered jazz education, jazz training to students for the first time on an academic level, and it clearly has opened the doors of great opportunities for Enji's life and others. After Enji joined the GMUB project, she became more and more interested in and in love with jazz music. Well, she was the first student that we sent over, or that went over to Germany to do a master's, and I think it's an incredible development artistically and personally, and what she did was very brave and strong. As we've said, aside from her studies, she has been teaching at the Mongolian Conservatory to contribute to the development of jazz in Mongolia by teaching students there. Although she will soon return to Germany, she will still teach remotely. So her passion for teaching seems as strong, if not more, as her great passion for performing. Tell us, why do you like teaching? What makes you want to be a teacher? Би өөрөө айгу хүнтэй ингээ хамтарч ажиллах, хүнд багшлах, өөрөө бас өөрөө давхар ингээ айгу хүн багшлахаар айгу хэм сурдаг. Тэгээд энэ үйл явц надад айгу гой санагддаг байхгүй юу? Өөрийнхөө мэдж байгаа зүйлээ хүмүүс зааж өгөө. Тэгээд буцаагаад одоо тэр хүнд заахын тулд, тэр хүнд туслахын тулд би өөрөө тэр сэдвийг, тэр зүйлийг харах хэрэгтэй болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг өөрөө ингээд яг эргүүлэх шиг байждаг. Өөрөө хөгжөөд тэр тухайгаа бодоод хэрвээ хичээл заадаг байсан заах тэр хүнд би заах албагүй байсан бол тэр талаар бодохгүй ч байсан юм л үү те. She now has 2 solo albums, released in 2017, Enji Mongolian Song, which introduces a unique blend of jazz and Mongolian folk, and Orskhl, a vinyl album released just this summer. After the class, we left the conservatory for Fat Cat, a jazz club, where she'll meet Enji's sisters. Did you know she's in a jazz band? Well, she is. They're very popular. За бид одоо яг Blue Sky Tower-т байрлах пианистчин дэлгүүр дээр хөрөлж ирсэн байна. Тэгээд би яг анх удаа өөрийнхөө цамгийг ингээд Монголдо ирсэн байгааг харж байна. Баярлж байна. On the way to the jazz club, we stopped by a vinyl shop that sells her sophomore album to sign an autograph for a buyer. Баярлалаа ихтэй. Хүмүүс одоо хүртэл амир асууж байгаа. Дараагийнх нь хязгаар гарах хэлээ. Ер нь 2 дахь хэвлэлт нь одоо 9 сарын дундуур уг нь гарна гэж ирсэн байна. Тэгээ бид нар хүлээгээл байгаа. Цамаг нь болохоор зэрэг Мюнхний Squama label дээр 2021 оны 6 сарын 25-нд нээлттэйсэн. Тэгээ цамгийн бичлэг болохоор зэрэг 20 оны 11 сард бас Мюнхенд болсон байгаа. Тэгээд цамаг дээр Мартин Бруга буюу Squama label-ийн эзэн тэгээд тэр продюсер залуутай хамтарч тэгээ ерөөдөө цамгаа хийсэн байгаа. Телеграфик болохоор сүрэн сүсийгээд уран бүтээлч мань хийсэн байгаа. Now, at last, we are here at Fat Cat, the finest place in Ulaanbaatar for jazz lovers to gather. Did you know about this hidden treasure of Ulaanbaatar Fat Cat Jazz Club?
Launched through crowdfunding 3 years ago, the Fat Cat Jazz Club has become a popular destination for musicians and music lovers. Its interior layout and performances are reminiscent of an American jazz club from the 1960s and the 70s. Here, Enji's sisters, Aru, Jojo, and of course Enji, are singing the very first song that united them as a jazz band back in 2017, Rum and Coca-Cola. Бид одоо Fat Cat Jazz Club дээр байна. Тэгээд энэ ч Enji Sisters хамтлагийн зохион байгуулалтын ажил болон бэлтгээр ирсэн байгаа. Тэгээд Jojo, Aru, тэгээд бид нар Enji Sisters байна. Could you tell us how exactly the band was formed first? 2017 онд MNB төсөл буюу Georgia Music Club Ulaanbaatar тэр төслийн хүрээнд олон зочин багш нар ирдэг байсны нэг гайхалтай дуучин Kenny Washington гэдэг дуучин Монгол ирсэн байсан. Тэгээ яг тэр үеэр бидэд vocalistуудаараа нэг дуу сургаад тэгээд Kenny ирсэн яг ангид байж хахад бид гурыг ангид байж таарад тэгээд тэр дуугаа дуулж үзүүлэх болоод тэгээд дуулаад хамгийн анхны сэтгэл хүмүүс та гурийн хоол аягүй гоё тогтчих тоорноо гэд. Тэгээд дараа нь яг Kenny-гийн тоглолтын өмнө бид гурыг дуулаач гэд дөрийн театр дээр. Тэгээд тэрний өмнө нэр өгөх хэрэгтэй болоод за яг Enji Sisters, Boz Sisters гэдэг яг тэр үеийн систерсүүдийн хамтлагууд байсан алдартай. Тэдний жишгээр яаж нэрлэж болох вэ гэснээр тэг би хамгийн анх модон болохоор Enji Sisters гэж нэрлэжээ. Ер нь тэгж л үссэн. You three seem to complement each other in every way, both in singing and in life. Do you agree with this statement? Хамгийн үнэн. Ер нь бол би нэгээ амар нөхтгөн амар үнэн. Тэгээ дуулахтаач тэр амьдрал дээрээч тэр ягаад ч юм хамгийн юм зөгцсөн. Тэгээд одоо жишээ нь Jojo болвол одоо манай хамтлагийн одоо нэг тулаг бид гуруулаа нэг гурван тулаг тэнгууд Jojo манай хамтлагийн хамгийн юм зохицуулж явдаг те жоохон арай юм хөдөлгөөнтэй нэг тулаг байгаа. Enji маань болохоор илүү одоо манай хамтлагийн хамгийн анхудаас нь гадна арай юм нөгөө юм сууртай бууртай те би болохоор яг донтлно. Бүр яг ингээд донтлыг нь баримталдаг. Маш санаандгүй үүссэн мөртлөө яг юм за та гурав гэдэг ингээд дээрээс ингээд яг ингээд бүх юм тохируулаад өгсөн юм шиг надад яг тийг санагддаг байхгүй. You've been together with Enji for a long time now. Can you please define Enji? Супер мөрөдөмтгий. Тэгээд ийм ингээд яг эмэрхэн хурдан ч гэсэн гурлаа амар юм аа заяа. Тэгсэн хэрнээ бас тийм айгүй юм эерэг хгүй юу. Ингээд болно гэсэн бодолтой байдаг. Тэгээд яг тэр нь л бид гурыг яг аимшиг техник тэтгэн минь боддог. Тэгээд түрүүний хэлсэн бусад юмнууд нь шалгана даа. Мэдээж тийм одоо манай бит хоёрын багш байсан байхгүй анх. Нөгөө нэг дуулаачийн багш байсан байхгүй. Тэгээд багш одоо яг нөгөө дуулаачийн хоорын цаг дээр бид хоёроос гадна дахиад хоёр дуучин байсан. Тавуулаа хоёр эрэгтэй дуучин байсан. Тэгээд тавуулаа нэг дуу үзэж хагаад тэг яг Kenny байх үеэр бид нар нөө шалгуулсан чинь бид гуруулна гэж таарсан байхгүй хоёр нь байгаагүй. Тэгээд бид гуруулаа дуулаад үзүүлсэн чинь яг тэнцээсэн баг бүх хүмүүс ингээд бүр ингээд аягүй гайхшраад тааварч ингэж дуулж чаддаг байсан юм. Бараг тэгэж харсан байхгүй. Яагаад тэгэхээр нөө тембэр нь бас жоохон ойролцоо юм шиг байна. Тэгээд яг нийлээд дуулахаараа ягаад ч юм сүлдээд идэв юм шиг байна. Тэгээд одоо жишээ нь түрүүний ярьжсэн Enji Sisters ч юм уу Boz Sisters-ийнхэн бол жинхнээсээ яг төрсөгч дүүсүүд байхгүй. Тэнгүүл бид гурвч юм болохоор нөгөө төрсөгч дүүс. Enji Sisters presented their New Year's gift for their fans at the very beginning of this year. The band released their debut album Pure Imagination with 10 songs, including one original song named Saudade and other popular songs they covered with their renewed arrangements. As Enji lives in Germany, the band sadly cannot perform as often as they wish. Enji's sisters said that this kind of harmony is rarely met in life. Trinidad, I also fear the situation is mighty queer.
Enji recalls how wonderful her visit to Munich felt in 2016 when she went there for the recording of her first solo album, Mongolian Song. She has been living there since 2018 when she enrolled in the University of Music and Performing Arts in Munich as an undergraduate student. Анх бол 2018 онд яг сургуультай яг анхны Монгол оюутан бол очиж исэн. Тэгээд тэр үед мэдээж бүх зүйл аюу шин сонирхолтой. Тэгээд манай сургуулиас олон улсын оюутнууд, олон орноос ирсэн оюутнууд сурсан. Тэгээд бүгд яг хөгжим өмнөөс болоод нэгтцгээс нэм оюутнууд байдаг болохоор ер нь аюу сонирхолтой. Тэгээд ер нь бол очоод зөвхөн оюутан гэхээсээ илүү бас хөгжимчин уран бүтээлч гэдэг чиглэлээрээ олон хүмүүстэй танилцаа, тэгээд хамтаа бас тоглолтууд хийгээд, уран бүтээлүүд хийгээд. During your stay abroad, you conducted many workshops about Mongolia, especially regarding folk music. Please share your experience with the audience. Анх сургуультай ирэхэд манай сургуулийн профессор хатагтай Кристина Детман гэдэг music этнологиогоор багшилдаг багш манад санал тавьж исэн. Тэгээ ингээ Монголоос ирсэн анхны оюутан юм чинь Монголын тухай манай оюутнуудад нэг семинар тавиачээ, workshop өгөөч гэгээд тэгээд хамгийн анх туршилтаар нэг удаа уртын дуу зааж үзсэн. Тэгээд ерөөхдөө Монголын тухай, тэгээд уртын дууны тухай маш олон мэдээллүүд байдаг ч гэсэндээ яг нөгөө дидактик тал дээрээ, дадлага тал дээрээ одоо жишээ нь яг уртын дуу сонсоод бишрэх маш гайхалтай. Тэгээд дээрээс нь хажуугаар нь яг тэнцээ техникийн хувьд юу тохиолдож байгаа, яг юу болж байгаа гэдэг тал дээр өөрийнхөө мэргэжлийн багштай жоохон хамтдаа ингээ хараад одоо жишээ нь энэ техник дээр шурхаа гэдэг техник дээр яг энэ ямар зүйл тохиолдож байна гэдэг тал дээр багшаас тусламж аваад тэгээ ерөөхдөө ингээ энэ сэдвээ баяжуулж авсаар агаад тэгээд өөрөө ч гэсэн би айгу сонирхолтой ингээл судлах тусам айгу гоё санагдаад тэгээд зөвхөн ингээд сонсоод өнгөрөх биш тэр хүмүүст бас ингээд өөрсдөр нь дуулуулж монгол хэлээр дуулуулж үзүүлээд тэгээд бас дасгалууд ингээд бодож олоод хамтдаа уртанд дуулж үзээд ийм workshop чиглэлээр яг анх оюутнуудад тэр танхимын оюутнуудад заагаад тэгээд тэрний цаашлаад бас өвгөр хотын оюутнуудад онлайн хэлбэрээр явагдаад тэгээд сая сүүлд болохоор зэрэг Бразилийн нэг сургууль дээр онлайн хэлбэрээр бас явуулсан. Тэгээд тэр нь айгүй амжилттай болоо хүмүүс ер нь айгүй гоё хүлээж авдаг. You've represented Mongolia on the international stage several times. Could you name some of the countries you performed in? Украины фестиваль дээр очиж туулж исэн. Тэгээд бас Сауд Африка, ер нь бол Германы хотуудаар болон зэрэгэлдэх улсуудын хотуудаар тэгээ фестивалаар гэх юм бол Өмнөд Африк болон Өмнөд Солонгос Гётегийн институтын урилгаар тэгээд мөн Украинд Коктебель гэж jazz фестивалдаас дуулж исэн. Тэгээд ер нь бол хаач явсан яг хөгжмөө ингээд хүмүүст хүргээд явж байгаа болохоор тэгээд заримдаа бас яг тухайн орныхоо хүмүүстэй шууд хамтарч ямар нэгэн уран бүтээл хийх, хамтарч тайзнаар гарах тохиолдол ч гэсэн байдаг. Enji is doing lots of rehearsals these days as she's performing from her solo album on Wednesday and Thursday and with Enji's sisters on Saturday at the Jazz City Revival Festival stage. Миний нэг өдрөө хамтдаа байсан та бүхэнд маш их баярлалаа. Тэгээ одоо би хамтлагийн бэлтгэл рүү орох гэж байна. Баяртай. Well, today we once more learned what great things a person can do, having discovered their true passion. We also had the chance to see a little bit of what goes on in the jazz world. Art Blakey, an American jazz drummer, once said, "Jazz washes away the dust of everyday life." Thank you, Enji, for buffing our days fresh by sharing a piece of your blasting and melodious life. It has been a pure pleasure following your day and listening to you sing.